Үзэгчдийн нарийн мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн сайхан амьсгалж байна уу? Тэгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн даваа гаргийн дугаар эхлэж байна. Анхаарлаа хандуулна уу? Эхний мэдээг танилцуулъя. Аймгийн дэлтэй цэгээр морин спорт уяарчдын холбоо аймгийнхаа удирдлагуудтай хамтран хаврын уралдаан дэлтэй цэнхрийн хурд 2017 хурдан морины уралдааныг хаврын тэргуун сарын шинийн 15-ны бэлэгт сан өдөр зохион байгууллаа. За уралдаанд газар газраас ирсэн улс аймгийн цолтой 200 гаруй уяачдын 500 орчим хурдан хүлгүүд ирж хурдлаа. За Монгол Улсын Засгийн газрын тогтоолоор Дэлтэй Цэнхрийн хурд 2017 хангаан бүсийн хурдан морины уралдааныг манай аймгийн хувьд нэлээд өндөр зохион байгуулалтаар зохион байгуулж өндөрлөлөө. Хурдан морины уралдааны хамгийн гол эзэд бол уралдаанч хүүхдүүд байдаг. За уралдааны өмнө уралдаанч хүүхдүүдийн гинтийн ослын даатгалд бүрэн хамруулж, хамгаалалтын иж бүрэн стандартын хувц хэрэглэлтэй уралдааны замд гарах шаардлага тавьж, за мөн уяачдтай хариуцлагын гэрээ байгуулж, хүүхдийн эрүүл мэнд аюулгүй байдалд илүү анхааран ажиллалаа. За Дэлтэй Цэнхрийн хурд 2017 хангаан бүсийн хурдан морины уралдаанд 16 аймаг, за нийслэлийн 3 дүүргээс улс аймгийн алдар цолтой 200 гаруй уяач, за 500 гаруй хурдан хүлгүүд хурдлсан юм а. Энэхүү хаврын уралдааныг орон нутгад тогтмол зохион байгуулснаар манай уяачдын ур чадварыг хүндлэх, уяачдын цол хүртэхт нь уран зориг хайрлсан томоохон арга хэмжээ болж өргөжж байна. Өнөөдөр манай аймгийн уяачд улсын наадам, улсын чанартай бүсийн уралдаануудад амжилттай уралддаг боллоо. Тухайлбал өнгөрсөн жил улсын наадам, дүнжин гарвын хурд, зүүн баруун, төвийн бүх бүсийн уралдаанд манай уяачид морио харагдуулж, аймаг орныхоо нэрийг гаргаж, нутаг зан олноо цэнгүүлсэн. За уралдаанд бол одоо үндсэндээ онцлог гэвэл газар газраас ирсэн 500 гаруй алтан туурт одоо бас хурд хүчээ өргөлөө. За ингээд 10 гаруй аймгийн уяачд хүрцэн ирснээр энэ бол нэлээд өвөрмөц. Ялангуяа одоо манай Монгол улсад одоо хурдан одоо адуугаараа одоо алдаршиж байгаа тод манлаа алдарт уяач нар маань одоо өөрсдийнхөө одоо дүнжин гарагт уралдсан шилдэг хүлгүүдэд авчиж уралдсанаар манай уралдааны онцлог байлаа. Ингээд хөвсгөлийн одоо иргэд ялангуяа манай адуу мар сонирхдаг хурдан адуу мар уйдаг одоо энэ иргэд маань одоо бас газар газрын хурдан сайхан хүлгийг харж одоо баясаж нэг өдөр ингээд сайхан одоо энерги авлаа гэж ингэж бодож байна. За хүүхэд мар эсэмэнд сайхан уралдсан ийм сайхан наадам боллоо. Ер нь бол одоо уралдааныг зохион байгуулалт дээр бол бүхэл хариуцсан албадууд маань бүхэл хариуцсан улсууд маань одоо бас нэлийн чармаалтай идэвхтэй ингэж ажиллаа. За Дэлтэй Цэнхрийн хурд 2017 хангаан бүсийн хурдан морины уралдаанд нэлээд онцлог ач холбогдол бүхий наадам болж өндөрлөлөө. За энэ уралдаанаас эхлэн улс бүсийн томоохон уралдааны үед уралдаанч хүүхдүүдийг амжилтаар нэрэмлэн аймгийн хараацаа цолыг аймгийн задрагын захирамжаар олгох санаачилгыг эхлүүлэн за 3 уралдаанч хүүхдэд аймгийн хараацаа цол олголоо. За мөн шилдэг 9 уралдаанч хүүхэд шалгаруулж аймгийн задрагын гарын бэлгийг гардуулсан юм а. За Дэлтэй Цэнхрийн хурд 2017 хангаан бүсийн хурдан морины уралдааны үеэр манай аймгаас аймгийн алдар туяач цолыг 22 хүн хүртсэн юм а. За би 13 жил морио хийж байна. Тэгэл 13 жил морио хийж хөвсгөл төмнийхөө итгэлийг үлээж авч энэ цолон төрсөнд их баяртай байна да. Бол таны уйсан хүлгүүд ер нь ямар ямар амжилтууд гаргаж ив? Өөрийнхөө дүү гарсан гэдэг нь цолмон алтар азрагыг аймгийн баярт 2 жил дараалгын зэрэг шигшмэл урд нь төрүүлсэн, дархад урд төрүүлсэн, түндийн зүүн бүсийн уралдаанд хайрагдуулсан. Тэгэл энэ амжилт маань голж одоо аймгийн алдар төвийн дүрглээтэй. Аймгийн алдар төвийнч бас баяр үргээ өөрийгөө танилцуулахгүй юу? Наа баярлалаа. Би Хөвсгөл аймгийн цагаан уулсны уяач Бат Дорлын цэгийн бат ирдэг юм байна. Жил ер нь мар уйжин. 10 гаруй жил мар уйжин да. Таны уйсан хүлгүүд өөр нь яаж яаж хурдлжээ? За бүсийн наадмаас 2 айрг авчлаа. За аймгийн тогтоолтой аймгийн бүсийн наадмаас бол 3 4 за 27 8 айрг авсан амжилттай. Аа одоо 14-15 жил уйж дээ. Аймгийнхаа наадмаас одоо 2 төрөв 13 айрыг авч аймгийн алдартан болсонглаа. Сум орон нутгаас бол 100 гаруй айрыг төрөв авсан. А тийм их л амжилттай байна. Энэ уралдаанд азраг мордулсан. Азраг мань 24 ирлээ. 5 жил мөрнлөө. Бусын хурдан хүлгүүд нь ер нь яаж яаж хурдлж байв? За дараагийн уралдаан 14 онд ягаамөр хотгоо тавлуулаад тэгээд бас өөр томоохон томоохон наадмаар арилсаа 6 жил. Тэгээд Эрдэнэ дэмсэр ам үзүүд өвсийн баруунд
Хачид дөрөвлөөд энэ дөрөд 3-т орчээ. За Дэлтэй Тэнгэрийн хурд 2017 Хаврын хурдан барьны уралдааны азар насны хурдан барьны уралдаанд газар газрын 125 хурдан хөлөг хурдалснаас аймгийн алар туяач Цэрэнбатын хурдан буюу төрөө магнаалж замаа хүзүүнд Дорнот аймгийн алар туяач Ганч Чулууны хөлөг Баянхонгор аймгийн уяач Сирод зам Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын Пүрэв Доржийн хурдан хөлөг аригдлаа. За харин их насны мордын уралдаанд 150 хурдан хөлөг хурдалснаас Өөр Ханган аймгийн Хар Хорын сумын Батбаарийн Хээр морь төрүүлж За манай аймгийн цэцэрлэг сумын хариад Гончиг Батын Батуулгийн буурал морь амуу хүзүүлээ. За айргийн гуравт Галт сумын аймгийн алдар туяач Нацаг Доржийн ягаан халдсан. За айргийн дөрөвт Өмнө говийн Инх хамгалангийн хээр замун Батсайхны хүрэн халдсан айргийн тавд хурдлаа. За харин Ирлиц дээд насны хурдан морины уралдаанд 42 хурдан хөлөг хурдалсан. За Ирлиц морины уралдааны айргийн тавыг за газар газраас ирсэн хурдан хөлгүүд хурдалж эзэлсэн юм а. За харин соёлын насны хурдан морины уралдаанд 124 хурдан шанц төлөв хурдалснаас за Төв аймгийн алдар туяачдын хурдан хөлөг шалгарсан за харин айргийн дөрөвт булганы Монгол улсын тод манлаа уяач хишиг жаргал ихээр за айргийн тавд Дорнотын Монгол улсын тод манлаа уяач Батхүлгийн хул хурдалсан юм а. Хамтаагаа үзэгчдэд баярлалаа мэдээ өргөлжилж байна. За өнгөрсөн 2 дугаар сард эрүүл мэнд нийгмийн даатгалын ерөнхий газраас тэтгэр урдчлан олгох журам батлагдсан байгаа. За энэ журам орон даяар хэрэгжиж байна. За хэрвээ та тэтгэр урдчлан авах гэж байгаа бол зээлгүй байх шаардлагатай юм байна. За гэхдээ энэ журам тэтгэр авдаг бүх хүнд хамаарахгүй юм байна. За мэдээллийн дэлгэр өнгөө хөл авчидсан уу. За тэтгэр урдчлан олгох журам нь нийгмийн болон эрүүл мэндийн хэрэгцээ шаардлагыг нь хангахад дэмжлэг үзүүлэх зорилготой бөгөөд энэ 3 дугаар сарын 1-ээс эхлэн хэрэгжиж эхэлсэн. За энэ тэтгэр урдчлан олгох үйлчилгээг тэтгэр авахч жилд 1 удаа авч болох юм байна. Тэтгэр урдчлан олгоно гэдэг нь болохоор бүх хүн юу нь бол тэтгэр авахчд бол хамаарахгүй зөвхөн тэжээгчийн алтны тэтгэр бүрүүтэ тахир дутуугийн гүрвтэй хүмүүст бол хамарч байгаа. За эднэрт яаж олох вэ гэхээр гүрв сонголтын хугацаа, тэжээгч алсны тэтгэврийн хүүхдийн насных нь хугацааг харгалзан нэгдүгээрт. За хоёрдугаарт тэтгэврийн зээлгүй байх ёстой. Гуравдугаарт итгэмжлэр аваагүй. Яг өөрийн бие бичлэг авч явах ёстой. Энэ нь бол өндөр насны тэтгэвэр авахчд бол хамаарах. За тэтгэр урдчлан олгох журам өндөр насны тэтгэр авдаг иргэдэд хамаарахгүй гэдгийг хэлж байна. За энэ нь тэтгэврийн зээлээс өөр юм байна. Зээл авсан бол угаасаа тухайн сарын тэтгэр бууж яхад бол өөрт нь бол нэгч төгрөг байх үлдэхгүйгээр ингээд урдчлаа зээлээ авчдаг. За энэ тэтгэр урдчлан олгох гэдэг нь болохоор бол 3 хүртэл сарын тэтгэврийн 50% тэнцэх. 3 хүртэл сарын тэтгэврийн нийлбэр дүнгийн 50% тэнцэхээр хүн яг хэрэгцээнийхээ хэрэг бас нэг дандаа тэтгэвэр аваад авахгүй хүмүүс бас байгаа шүү дээ. Тэр дандаа тэтгэвэр аваад авахгүй хүмүүс бол нэг зайлшгүй шаардлагатай тохиолдолд хэдэн төгрөг хэрэгцээтэй болоход бол 50% тэнцэх юугаар тэтгэврийнхаа нийгмийн даатгалаас одоо нэгсэн доо урдчлаад хүүгүүгээр авчиж байгаа гэсэн урдчлаад авчиж байгаа гэсэн. Тэгээд яг тэтгэр буухад бол нийгмийн даатгалаас тухайн хүний тэтгэр авахчийн 50% урчилж өгсөн тэтгэрийг нь бол банк руу шилжүүлнэ. За өөрт нь ногдох 50% тэтгэрийг өөрт нь олгох юм ач холбогдолтой. За тэтгэр урдчлан олгохдоо тэтгэр авахчийн 3 хүртэлх сарын тэтгэврийн 50% тэнцэх хэмжээний мөнгөнд дүнгээс хэтрэхгүй байхаар журамд зааж өгсөн байна. За тодруулбал хэрвээ та 216 сая төгрөний тэтгэр авдаг бол таны 3 сарын тэтгэр 648 сая болно. Тэгэхээр 50% гэхээр та 324 сая төгрөний урдчлага авч болно гэсэн үг юм а. За иргэн тэтгэврийн зээл авсан тохиолдолд За тодруулах юм бол 3-4 дугаар сарын зээл авсан бол за 3-4 дугаар сарын тэтгэр буусан хугацаанд нэг төрөгч авдгүй. За тэгвэл та 3-4 5 дугаар сарын тэтгэрээ урдчлан авсан ч 3 дугаар сарын тэтгэр буусан үед 108 мянган төгрөг авах боломжтой. За энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн аймгийн эрүүл мэнд нийгмийн даатгалын хилцээс авах боломжтой. За цагаан сумын төлчтийн зөвлөгөө боллоо. Жил бүр уламжлалт болгон зохион байгуулдаг төлчтийнхээ 5 дугаар зөвлөгөөнийг цагаанчууд мал сүргэн хамгийн олон тоогоор өссөн түүхэн амжилттайгаар зохион байгууллаа. За энэ удаагийн зөвлөгөөнд 300 гаруй малчин оролцсон байна.
Цагаалчуд энэ жил хамгийн олон тодруулбал 171 мянган гаруй төл хүлээ авахар бэлтгэл хангаа ажиллаж байна. За энэ ажилд сумын зүгээс нилээд их ач холбогдол өгч байгаа юм байна. Баг хариуцсан хүн болон малын эмч нар 45 хоног багт ажиллаж төл хүлээн авах ажлыг хамтран зохион байгуулж ажиллах юм байна. За үүний үр дүнд малаа 100% бойжуулж 5 бумн малтай болохыг ерөөл өргөж энэ зөвлөгөөнийг зохион байгуулж байна. За манай сумын хувьд бол одоо малын доод толгоор нэлээд дээгүүрт ордог. Аймгийн хэмжээнд бол тэргүүлж яваа. А гурванч төрөл дээрээ бол адуу одоо хонь тэмээгээрээ бол аймгтээ тэргүүлж явна. Улсад бол одоо 5 дугаар байранд яваа. Ийм амжилттай яваа сумаа. За бид бүхэн бас төчтийн зөвлөгөөнийг яг мал төлөх өмнө бол хийдэг ийм заншилтай. За энэ нь бол иргэдэг бас тодорхой хэмжээний мэдээллээр анхаар одоо аймгийн холбогдох байгууллагуудаас бол мэрэгчлүүдийг урж авчирч оролцдог байгаа, оролцуулдаг байгаа. Энэ зөвлөгөө хийсний үр дүнд бол малчт маань олон төрлийн одоо мэдээллийг авч мал аж ахуйн салбар одоо эрүүл мэнд тэгээд холбогдох одоо салбаруудаас мэдээллийг авч түүнийхэн үр дүнд төлөө хүлээж авахтаа тусгаж өөрсдийнх нь эрүүл мэндийг хамгаалах малынхаа одоо халдварт өвчин халдваргүй өвчнөөс урьдсан сэргээлэх зөвлөмж сургалт мэдээллийг авснаар үр дүн гарна гэж үзэж энэ зөвлөгөөнийг хийж байна. За төлчтийн 5 дугаар зөвлөгөөнд аймгийн хүчит аж ахуйн газар, эрүүл мэндийн газар, за статистикийн хилцээс урилгаар оролцож төлчтөд чиглэлийнхээ мэдээллийг өглөө. Цагаан улсын цагаан уул хөвчлийн хоныг омгоор батлуулахар ажиллаж байна. За энэ нь цагаан уул сумын хамгийн гол онцлог юм а. Цагаан уул сум бол омгоор батлуулахар одоо сум болон аймгийн одоо ажлын хэсгүүдийг байгуулад одоо ажиллаж байна. Яаман дээр одоо ажлын хэсэг байгуулахдахаар одоо дараагийн ажил бол одоо хийгдэж явж байна. Одоо цагаан уул хөвчлөл бол хөвчлийн хонь бол Монгол хоньны үйлдвэр хоньос бол 9-11 кг-ороос амьдын жингээрээ бол илүү намрын хаврын амьдын жин. Тийм болохоор одоо цагаан уул хөвчлийн хонь бол Монгол хоньос ашиг шимээрээ бол илүү гэдэг нь бол нотлогдож байгаа. Үүн дээрээ бас одоо цагаан уул хоньыг омгоор батлуулах одоо бас гол үзүүлэлт болж байгаа юм аа. За төлчтийн зөвлөгөнд оролцож байгаа малчаад энэ зөвлөгөөн цаг үе олсон сайхан ажил болж байна. За өөрсдөө хэрэгтэй ихч мэдээлэл авлаа гэдгээ хэлээд тулгамдж байгаа асуудлуудаа ярьсан юм аа. Аа манай нутгаар хаврчлах яг хөө одоо сайхан цас хайлт хамдарч одоо нэг өвс гарч ий. Сайхан жиг асуудлын хөө бид нартай эрүүл мэндийн үйлчлэгэл эрүүл мэндийн үйлчлэгэл байна дээ ер нь. Энэ цагаан уул сумын Тусан багийн аймгийн самалчин мэг мургад хүм байна. За энэ манай сумын маань зөвлөгөө сайхан одоо бас олныг хамарсан сайхан зөвлөгөө болж байна. Тэгээ манай эмэгтэйчүүд олцоо оролцож байна. Эндээ сайхан малчтаа хөргсөн мэдээлэлтэй ийм сайхан зөвлөгөө явуулж байгаад нь тул их баяртай байна. Орчин үеийн цаг нөхцөлийг дагуулсан одоо малчтад сайхан одоо мэдээллийг хүргэж байгаа аймгийн удирдлагуудаа бас баярлж талархаж байна. Сумынхаа төлчтийн чуулган уулзалтж байгаа туулийн баяртай байна. А манай сумд 400 гаруй толгой мал тоологдсон их баярлж байна. А би өөрөө 100 гаруй төл хонтой төл ямаата цагаан уулын 1 дугаар үеийн малч туан жуун баян мутгач өөрөө байна. Ингээд ердийн өсөг шаар ачих тэмээ ачих ийм нэг ахトゥ орн утгаанд заа сургаж явуудга өөрийнхөө сэтгэлээс. Төлчтийн зөвлөгөөний ингээд тав хүчилтэй зохион байгуулж байгаа нутгийнхаа удирдлагууд болон зохион байгуулсан бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлье. За өнгөрсөн 2016 онд цагаан уул сумаас аймгийн аварга малчин 5, алтан түлийн эзэн 1. За мөн аймагт анх удаа шалгаруулсан аймгийн залуу аварга малчин гэр бүл цагаан уул сумаас шалгарсан. За аймагт хамгийн олон толгой мал тоолуулсан гээд мал аж ахуйн салбарт ариун их амжилттайгаар төлчтийнхээ 5 дугаар зөвлөгөөнийг зохион байгууллаа. За зөвлөгөөнийг сумын иргэдийн төлөөлөгчийн хурл болон засаг даргын таман газар, ерөнхий боловсролын сургууль цэцэрлэг, за соёлын төв, за сум дундын эмнэлэг зэрэг байгууллагуудтай хамтран зохион байгууллаа. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Мэдээ үргэлжилж байна. Дэлхийн ан амьтныг хамгаалах нийгэмлэгийнхэн манай аймгийн 19 сумд тусламж олгосон. За тусламжийг манай аймгийн Улаан Загалмаан хорооныхан за газар дээрэн хөргөн өгч үйлчилж байна. За тэд цагаан уул сумын малчдын тусламжийг хүргэж өглөө.
За Монголын улаан загалмаа нийгэмлэг болон олон улсын улаан загалмаа улаан хавирхан сарны нийгэмлэгүүдийн холбооноос за манай аймгийн 379 малчин өрхөд цагаан сарын өмнө бэлэн мөнгөний дэмжлэг үзүүлсэн байгаа. За энэ бэлэн мөнгөний тусламжийг цагаан улсаас 20 малчин өрх авсан байна. За мөн дэлхийн мал амьтныг хамгаалах нийгэмлэгээс Монголын улаан загалмаа нийгэмлэгтэй хамтран 8 аймгийн зудад өртсөн малчин өрхөд тусламж хүргүүлсэн байгаа. За энэ жилийн хувьд Монголын улаан загалмаа нийгэмлэгтэй хамтран 5 аймагт тусламж хүргэж байгаагийн нэг нь манай аймаг юм. Монголын улаан загалмаа нийгэмлэгтэй дэлхийн ан амьтан хамгаалах нийгэмлэг хамтарч ажилладаг. Тэгэхээр малчдынхаа энэ хүнд хэцүү зод турхантай за одоо төл мал захаасаа төлөлж эхэлж байгаа энэ үед бол одоо малын нэмэлт тижээлийг бас олгож байна. За үүнд бол одоо сүү орлуулагч, долооц, загсны тос олон төрлийн витамин гэсэн ийм дөрвөн төрлийн зүйлийг одоо малчтай олгохоор газар дээр нь авчирсандаа их сэтгэл өндөр байна. За тусламжийн хүрээнд өрх тус бүрт 8 кг эрдэсийн долооц, 10 кг үнэний сүү орлуулагч, 1 литр загасны тос, 3 кг витамин болон тижээлийн нэмэлт бодисын багц өгч байгаа юм. За эдгээрийг аймгийн улаан загалмаа хорооныхон газар дээр тодруулбал сум бүрт өргөж өгч байна. За тэд цагаан улс өмийн малчтад тусламжийн бараг хүргэлээ. Улаан загалмаа тусламж аваарай. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаарыг хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 7038 8441 дугаарыг утсаар авах болно. Үзэгч та бүхнийхээ ирж байгаа шинэ 7 өдрийн ажилд амжилт төсөй. Баяртай.